Хэд асуулт байна. За нэгдүгээрт нь энэ таны танилцуулга дотор гарах шиг болно лээ. Сүүлийн үед тамхи татж байгаа хүмүүсийн дотор эмэгтэйчүүдийн тамхи татлах тоо эрс нэмэгдлээ гэж. Тэгэхээр энэ Монголд одоо хэдэн хувийг эзэлж байна вэ? За сүүлийн үед Монголын ард түмний амьдрал сайжирч бас гэр бүлийн одоо үйл ажиллагаа сайжирч залуу гэр бүл болох явдал их байна. Тэгээ энэ дотор яг одоо тамхины хорт үйл ажиллагаанаас болж урагт нөлөөлсөн ийм зүйл байна уу? Ийм судалгаа одоо эрүүл мэндийн яамд гарсан зүйл байна уу гэсэн ийм зүйлийг хэлээч. Нийт эмэгтэйчүүд ер нь хэдэн хувинд татж байна уу? Эмэгтэйчүүд дотор ер нь аль насныхан зөнгөлж байна уу гэсэн ийм тоо мэдээлэл та хэлж өгөө сайн байна. За хоёрдугаарт нь энэ сурталчлан таниулах ажил дээр бас нэлээд анхаармаар байгаа. Зүгээр 2% нь одоо авахар болж байна. Энийхээ нэлээд хувийг энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэл тэр дундаа энэ олон сувгийн телевизээр сурталчлах явдал одоо их чухал байна гэдгийг хэлмээр байна. За 3 дугаарт нь энэ ер нь тамхинаас голдуу хөдөө хавар цагт намар хоёр одоо төвөмөр их гардаг. Тэгэхээр энийг одоо ер нь зохицуулдаг барьдаг юм одоо энэ хяналтын чимэнд байхгүй юу? Эсвэл өөр хуулиар зохицуулагдж яваа юу? Санамтай санамсаргүйгээр одоо ер нь хөдөөгс үйтгэдэг ганц юм бол энэ тамхины гал мотоциклийн яндагийн очироос унсан одоо юмнаас л болж одоо маш их бохирол учруулдаг. Тийм учраас энийг бас энэ одоо хууль мөйлөнд оролцуулах энэ төр боломж байх уугүй юу гэсэн хоёр дахь асуулт байна. За 3 дугаарт нь Монголд өнөөдөр одоо тамхи үйлдвэрлэдэг хэдэн пүүс компаниуд байна вэ? Эндээс улсын төсөв мөсөд ордог орлого нь хэд байдгийг, импортоор оруулж ирдэг хэдэн компани байна уу гэдгийг хэлж өгөөч. За дараагийн нэг асуудал нь бол энэ томоохон дэлгүүр үйлчлэгээний газруудын өмнө бас одоо настан гөгшинхөө улсууд тамхи ширхэглэн зарах явдал их байдаг. За энэ нэг талаасаа одоо яг өдөр худалдааг үнд ойртуулах, өнгөн шуурхай үйлчлэгээ бий болох бас нэг 5-3 цаас тэр хүмүүсийн амьдралд орлого талаасаа сайн байх. А нөгөө талаасаа бол энэ залуучуудыг тамхи татах нөхцөлийг бүрдүүлээд байгаа юм тэр юм биш үү? Энэ залуучууд ч сонирхоод одоо айрцаг тамхи бол одоо ямар үнэтэй би татдаг учраас сайн мэдэхгүй байна. Нилээ үнэтэй байх, гайгүй чанартай тамхи бол. Тэгээ үнэтэй тэр нөгөө пакетээр нэгдэг юм фаачгаар авч чадахгүй учраас нөхдөө чинь тэгээд сэрхэхээр наваад үйнийгээ дайлаад ингээд одоо янз янзын тамхи татах явдал одоо өргөжөөд байдаг юм биш байгаа. Энийг ер нь яах олон улсад ямар туршлага байна уу? Манайд энэ чиглэлээр одоо судалгаа модлгааны материал байна уугүй юу? Энийг яаж зохицуулах гэсэн бодол байна гэсэн ийм хэдэн зүйл байна. За баярлалаа. Ламбаа сайд хариулъя. За манай төгсдлэгэр дарга тэр ургийн нөлөөллийн энтрийн талаар яг мэрэгжлийн талаас тоо баримт тавил бас тодруулаад нэмээд хэлээрэй гэж. За ер нь судалгаанууд бол их хийсэлтэй. Би улсын их хурлын эрхэм гишүүдэд бол нэг ийм тараасан байгаа. Яг ийм материал. Энэ одоо яг туслахууд дээр өгсөн. Энэ гадаад дотоодынх манай Монголынх бол диаграмаар нь байгаа. Өсөлтүүд нь насаар нь байгаа. Ийм юмнуудыг би уг нь тараасан байгаа шүү дээ. Тэгээ одоо яг очиж үгүй юу? Энэ тоо судалгаануудаас үзэх юм бол ер нь их сонин тоонууд гардаг юм. Жишээлх юм бол одоо манайх чинь ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын тамхи худалдаа авах боломж хүртээмж гэсэн судалгаа явуулаад гсэн чинь 8% нь бол ихэвчлэн гэртээ нууддаг, 79% нь дэлгүүрээс чөлөөтэй худалдаж авах боломжтой, 80.9% нь бол насыг харгалзахгүйгээр бидэнд өгдөг юм чинь гэсэн хариулт гэсэн байна. Тэгэхээр манай нөгөө тэр тогтолцоо чинь бол яг энэ худалдан авах боломж хүртээмж дээрээ бол юу н харагдчихж байгаа юм. Түрүүн Бадлахаан гишүүнч хариулсан би энэ судалгааг хэлчихээ л да. Ер нь бол ерөнхий боловсролын сургууль дээр хийсэн судалгаанаас 58.9% сүүлийн 30 хоногт зар сурталчилгааны самбар дээр тамхины сурталчилгааг би өөрөө нүдэрээ харсан. Дараа нь 40.8% нь 30 хоногт сонин хэвлэлээс тамхины сурталчилгааг харсан. 9.9% нь тамхины брэнд лого бүхий эд зүйл надад байдаг. 11.2% нь тамхины компаниас тамхи үнэгүй авахыг санал болгосон гэсэн ийм судалгаанууд бол ерөөсөн маш сайн гарсан байгаа байхгүй юу? Судалгаанууд нь. Бид энэ судалгааг бол бүх шатанд хийсэн. За залуучуудын хэрэглээний тухайд энэ тоон дээр бол жишээлх юм бол одоо энэ диаграмаар харуулсан байна л да. Нийт эрэгтэй эмэгтэйгээ даваад үзэх юм бол жишээлх юм бол эрэгтэйчүүд бол 53.4%, 35.2% буурж байна. Эмэгтэй бол 26.9, 13.3. За тэгээ насаар наваад үзэх юм бол 13 настай хүүхдийн дунд тамхи таталт 14.1, 14 насных 23.5, 15 насных нь 37.8 хугарч байгаа. Мэн үү?
Тэгэхээр энийг бол зүгээр яг бид бол энэ тэргүүлэх шалтгааных нь хувьдч авч үзсэн. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагуудын тооцоо судалгаанд одоо авч үзсэн ийм юмнууд бол байгаамаа бодож байна. За тэр урагт нөлөөсөн юун дээр нь бол төгсөлгөр дарга тоо материал байна уу? За тэгэхээр Монгол улсад энэ эмэгтэйчүүдийн дунд тамхины хэрэглээг судалж үзсэн хэд хэдэн судалгаа байгаа. 15-аас 64 насны хүн амын хувьд бол эмэгтэйчүүдийн 6.9% нь тамхи татдаг. Эрэгтэйчүүдийн 48% нь татж байгаа. За харин 13-аас 15 насны хүүхдүүдийг аваад үзэх юм бол эмэгтэй охтуудын одоо өсвөр насны охтын 13.3% нь тамхи татж байгаа. Тэгэхээр насанд хүрсэн эмэгтэйчүүдээс 2 дахин их өсвөр насны охид тамхи татж байна. Энэ юуг харуулж байна гэхээр тамхи үйлдвэрлэгчийн үйл ажиллагаа өсвөр насныханд илүүтэй чиглээд тэр дундаа охтууд руу нэлээд их чиглэж байна. Тийм учраас өнөөдөр охтуудын тамхины хэрэглээ насанд хүрсэн хүмүүсийнхээс 2 гаруй дахин их ийм үзүүлэлттэй байгаа. За урагт нөлөөлдөг ер нь хүүхдийн эрүүл мэндэд хэрхэн нөлөөлдөг талаар манай улсад бас нэлээд олон судалгаанууд хийгдсэн. Энэ судалгаануудаар одоо ямар дүн гарч байгаа юм бэ гэхээр хэрвээ эцэг ихэн тамхи бол хүүхэд амьгүй төрөх няран гинтийн эндэгдэл гарах эрсдэл нь 2 дахин нэмэгддэг юм байна гэдгийг тогтоосон байгаа. За мөн хүүхдийн одоо тэр амьсгалын замын өвчнөөр өвдөх эрсдэл нь 30%-аар нэмэгддэг гэсэн ийм тооцоогоо. За манай Лувсан даг профессорын хийсэн судалгаагаар хэрвээ гэрт нь нэг хүн тамхи татдаг бол тэр хүүхдийн одоо амьсгалын замаар өвдөх эрсдэл нь 68%-аар өсдөг бол 2 хүн хэрвээ гэрт нь тамхи татж байгаа юм бол энэ эрсдэл нь бүр 89%-аар нэмэгддэг гэсэн ийм судалгаанууд байна. Тэгэхээр яа харахгүй энэ судалгаануудаас юу харагдаад байна вэ гэхээр тэр дам тамхилалт буюу бусад хүний татж байгаа тамхины утаанд өртөх нь хүн амын эрүүл мэндэд асар их хортой нөлөө үзүүлж байгаа учраас бид нар энэ дотоод орчинд 100% тамхигүй орчин бүрдүүлэх ёстой маа гэдэг энэ заалтуудыг бол нэлээд их одоо их зүйтэй заалт гэж ингэж үзэж байгаа. За юуны хувьд гэвэл ширхэглэн тамхи худалдаалахын хувьд гэвэл яг одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийнхаа 6-гийн 7-гийн 8-д энэ ширхэглэн худалдаалахыг хориглосон байгаа. Харамсалтай нь энэ заалтын хэрэгжилт бас төдийлөн хангалтгүй байгаа учраас бид нар энэ эрүүл мэндийг дэмжих сандаа тамхины онцгой албан татварын 2%-ийг хуримтлуулж байгаатай холбоотойгоор дараа жилээс мэргэжлийн хяналтын ерөнхий газартай хамтраад бүтэн жилийн турш энэ тамхиныхаа хяналтын хуулийн хэрэгжилтийг хангах кампанит ажил зохион байгуулахаар санхүүжилт төсвийг бол ингээд гаргаад байж байна. За эрүүл мэндийг дэмжих сангаас энэ дэмжих санд тамхины онцгой албан татварын 2% орж байгаа учраас сургалт сурчлагыг нь эрчимжүүлэх шаардлагатай гэдэг саналтай бол санал бүр нийлж байна. Өмнө нь яадаг байсан бэ гэхээр энэ тамхины татвараас орж ирсэн 2%-ийг бид нэр архины болон тамхины сурталчилгаа тэрнтэй тэмцэх үйл ажиллагаанд зарцуулдаг байсан учраас ихэнх хувь нь тэр архитын согтуурахтай тэмцэх үйл ажиллагаанд зарцуулагдаад байсан. Энэ онд харин архины онцгой албан татварын 1%-ийг дэмжих санд төвлөрүүлэхтэй болсонтой холбоотойгоор одоо тамхиныхаа эсрэг үйл ажиллагаанд бид нар яг энэ тамхиныхаа татвараас орж ирж байгаа мөнгийг төвлөрүүлэх бүрэн боломжинд бүрдэж байгаа. За энэ тамхины онцгой албан татварын хэмжээ бол жилдээ нэг 25 орчим тэрбум төгрөг байдгийг. Энийний 2% буюу нэг 500 сая орчим төгрөг нь манай эрүүл мэндийг дэмжих санд төвлөрөхөөр байгаа. За үйлдвэрлэлийн хувьд бол сүүлийн жилүүдэд манад энэ тамхины үйлдвэрлэл импорт нэлээд их нэмэгдэж байгаа. Тухайлбал бол одоо сүүлийн 7 жилийн байдлаар үзэх юм бол тамхины үйлдвэрлэл 5 дахин нэмэгдсэн байхад дүнсний тамхины импорт 3000 гаруй дахин нэмэгдсэн байна. Тэгэхээр энэ бол асар их өсөж байгаа үзүүлэлт. За үүнийгээ дагаад нэг хүнд ноогдох тамхины хэрэглээ одоо энэ сүүлийн 10 жилээр ингээд аваад үзэхэд сүүлийн 10 жилд нэг хүнд ноогдох тамхины хэрэглээ 20 дахин өссөн байгаа Монгол улсад. Тэгэхээр яа харахгүй энэ тамхины асуудал бол манад ийм гамшигын төвшөнд хүрчээд байгаа маш хатуу хуулийн хяналт шаардлагатай байгаа юм асуудал юм аа. Тэр гал төмөртэй одоо тэмцэх өмцөхтэй холбоотой энэ ой хэрийн төмөрмөрийн тамхи өмхтэй холбоотой гэл ингэдэг. Гэхдээ энэ хуулиар зохицуулагддаг л дээ. Гал төмөртэй тэмцэх тухай хуулийн залтууд дээр нь бол тодорхой залтууд нь байж байгаа. Тэгээ тамхи үйлдвэрлэдэг яг хэдэн компани, хэдэн импортлогч байна? Тийм тоо байна уу?
Тусгай зөвшөөрөл авсан тамхи үйлдвэрлэгч 8 компани байдаг. Гэхдээ яг эдгээрээс идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь 2 компани байгаа. Импортлагч компани бол бас нэлээд олон байд юм. Өнгөрсөн жил гэхэд л импортлох эрхийг 4 компани авсан байгаа. Танаас өгдөө. Аль яам өгдөө? Засгийн газраас өгдөг. Асуудлыг нь худалдаа үйлдвэрлэл хариуцсан засгийн төрийн төв байгууллага эрүүл мэндийн яамнаас санал аваад оруулдаг. За бодгошон тодруулъя. Тэгэхээр сая одоо энэ төгсдөлгөр даргын ярианд гарлаа л да. Монголын нэг хүнд ногдож байгаа тамхины хэрэглээ 20 дахин өссөн сүүлийн 10 жилд. Тэгээ ийм байхад одоо бид нар тэр хэрэглээг дэмжсэн маягаар гадаадаас импортоор оруулж ирэх компаниуд нь зөвшөөрөл өгөөд л байдг нь хэр зөв юм бэ? Энэ танай яам тэр үйлдвэр худалдааны яам хоёрын ч одоо хоорондын уялдаа холбоо юу вэ? Энэ одоо яг нэгэнт хэрэглээ болохоор одоо бас хорчгож болохгүй л байх. Тэгэхээр эн чинь бол нөгөө талдаа гамшигын байдал төрсөл юм ба шүү дээ. Одоо энэ арх тамхи хоёр бол манайхыг ер нь үнэхээр хүнд байдал оров. Би тамхины гайгүй байх гэж бодож байсан. Тэгвэл тамхич нь бүр 20 дахин нэмэгдээд өсвөрийн огт хүүхдүүдийн одоо 13.3% татж байгаа юм бол эн чинь үнэхээр гамшигын байдал төрчгээд байгаа юм ба шүү дээ. Тийм учраас энэгээр одоо ямар энэ хориглох зээрлэхээс гадна өөр одоо ухуулан таниулах, сурталчлах, гэр орчинд нь татуулахгүй байх энэ чиглэлээр ер нь далайцтай арга хэмжээ авахгүй энэ болохоо байсан юм байна. Нэгдүгээр, хоёрдугаарт нь энэ тэр зөвшөөрлүүдээ одоо хязгаарлаж болдгоо гадаадаас оруулж. За, ламба. Ерөнхийдөө өнгөрсөн онд гэтэл орж ирсэн одоо энэ санал бол маш их орж ирдэг шүү дээ. Ер нь бол импорт 4 хүнийг одоо засгийн газар зөвшөөрлөгсөн байгаа. Үйлдвэрлэгчийн хувьд Монголд үйлдвэрлэх биш гадаадад үйлдвэрлэх зөвшөөрлөл өнгөрсөн онд өгсөн байгаа. Гэхдээ дотооддоо үйлдвэрлэхгүй гадаадад үйлдвэрлэхээр. Ер нь бол энэ импортыг хориглох тухай засгийн газар дээр маш их ярьдаг юм. Гэхдээ их төвөгтэй юм байна шүү дээ. Бизнесийн одоо юу болохоор тэгэл ороод ирдэг. Бид бол нөгөө эрүүл мэндийн байгууллага чинь бол ямар энэ импорт нь бидэнд хамаатай байсан нөгөө хариуцсан яамнаас нь ингээл ороод ирдэг. Орж ирсэн юмнууд засгийн газар дээр ярьж байгаа л тэгэл хасахын хасаа зөвшөөрөл одоо өгч яадаг л юм байна лээ. Одоо харин сүүлийн үед бол нэг орж ирэхгүй байгаа шүү дээ. Орж ирэхгүй байгаа. Ер нь бол үйлдвэр байгуулъя барья гэдэг юм бол нэгийг л гадаадад одоо үйлдвэрлэх хэрэгтэйгээр өгч ирсэн.